Та энэ линкээр орж бүртгүүлээд 20 мянган төгрөг аваарай. Та Холливуудын ямар жүжигчдэнтэй адилхан харагддаг вэ? Энэ холбоосоор орж үзнэ үү? Найздаа 200 мянган төгрөг зээлүүлээж маргааш цалин буухаар эргүүлээд өгье. Та энэ үгнүүдэд итгэж байна уу? Хэрвээ итгэж байгаа бол яг одоо та мөнгөө алдахад бэлэн байна. Заллагч этгээд төрөл бүрийн аргаар таны мөнгийг залилдаг учраас та дараах зөвлөмжийг дагаж дансан дах мөнгөө заллагч этгээдэд алдахаас сэргийлээрэй. Нэгдүгээрт, цахим сүлжээнд байгаа сонирхол татсан гарчигтай баталгаагүй холбоос руу гарч орохоос зайлсхийгээрэй. Энэ нь таны хувийн мэдээллийг авах зорилготой байдаг. Хоёрдугаарт, нэвтрэх нэр, нууц үг оруулахыг асуусан аливаа холбоосын эх сурвалжийг сайтар нягтлаж үзэх. Хэрвээ үгүй бол та бүх хаяг, нууц үгээ алдаж мэднэ шүү. Гуравдугаарт, баталгаагүй интернет сүлжээгээр мөн олон нийтийн зориулалттай төхөөрөмжөөс интернет банк руугаа бүү нэвтрээрэй. Хамгаалалт түүхий найдвартай гар утас интернет сүлжээгээр нэвтрэх нь аюулгүй. Дөрөвдүгээрт, чатаар хэн нэг нь мөнгө шилжүүлэхийг асуувал заавал урьдчилж утсаар ярьж баталгаажуулаарай. Тавдугаарт, заллагч этгээдүүд бусдын дүрд хувилан тоглож, таныг ятгах, таныг итгэл үнэмшил төрүүлэх үгээр ховсдог тул бусдын мөнгөн шилжүүлэхтэй холбоотой гуйлтыг заавал нягтлаж үзэх хэрэгтэй. Ингээд та цахим сүлжээгээр хийгддэг залилангаас өөрийгөө хамгаалж чадахаар боллоо. Нягтлах тусам аюулгүй. Санхүүгийн луйвараас сэргийлье.